Энэ бол дондог. Дондог дуугаан засаж хуучин байдалд нь буцаан оруулсан. Болгоомжтой явахгүй бол дахин дуугаа эвдэж өөрийгөө гимтээж мэднэ гэд хаширлан зөөлөн явж байлаа. Амралтын өдрө болгон өвөөгөөсөө шин зүйл сурах нь түүнд сонирхолтой байлаа. Эмээгийн хоол цай мөнгө бол баталгаатай. Эмээгийн өгсөн мөнгө дуугаа засахт нь их нэмэр болж байлаа. Дондог өвөөгийн дээрээ ингэж асуулаа. Инженерийн олон чадварыг эзэмшсэн байлээ гэд мөнгө байхгүй бол яаж цахилгаан дугуйтай болох юм бэ? Газраас түүхийд гаргаж авах, ухсан нүхээ буцааж нөхөн сэргээх, гаргаж авсан түүхийдээ боловсруулах, тэгээд дугуйгаа цахилгаан болгох гэд мөнгөгүй бол яаж? Өвөө нь харин дондгоо чи эдийн засагч инженер гэж сонссон уу? Түүхийд хүний нөөц, бараа материал, цаг хугацаа, тоног төхөөрөмжийн хоорондын ажиллагааг хамгийн үр ашигтайгаар ажилуулж, үйлдвэрлэл болон үйл ажиллагааны алдагдлыг бууруулдаг хүн бол эдийн засагч инженер юм. Үйлдвэрлэлийн процессд үрлэгэн байдлыг арилгах арга замыг хайж, бүтээгдэхүүн үйлдвэрлэх үйлчилгээ үзүүлэхийн тулд ажилчид, машин, материал, мэдээлэл, эрчим хүчийг нэгтгэсэн үр ашигтай системийг зохион бүтээдэг хүн бол эдийн засагч инженер хүү юм. Санхүүгийн төлөвлөлт, зардлын шинжилгээг илүү үр дүнтэй болгохын тулд үйлдвэрлэл үйлчилгээнд хэрэгжиж буй аргачлал, менежментийн хяналтын системийг хөгжүүлэх, үйлдвэрлэлийн хуваар, процессийн урсгал болон бусад мэдээллийг хянах, хяналтын журмыг хэрэгжүүлэх, бизнесийн удирдлагын системийг тогтвортой байлгах зэрэг олон янзын нөхцөл байдалд эдийн засагч инженер ажилддаг юм. Дондог өөрийгөө эдийн засагч инженер болсон мэтээр төсөөлөн бодов. Германы сургалтын хөтөлбөрөөр инженер бэлтгэдэг, Монгол-Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургуульд суралцсан, герман мэдлэг Монгол ухааныг хослуулсан орчин үеийн шилдэг инженер болж, эх орноо хөгжүүлэх нь түүний зорилго билээ.